За, мөр. Тэгээ ёо ёо. Зүтгэс тэр бол. О, жүцсэн биш. Мо хогч. Сайн байцгаана ютуберчтэй. Өө чи чи байх шээ. Манай энэ YouTube channel маань та бүхэн subscribe дараарай. Одоо удахгүй бас Golden Button-аас авах гээд. За, манай YouTube channel маань юу үзүүлэх вэ гэхлээр янз бүрийн reaction видео үзүүлнэ. 7 хоног болгоно таймыг хөгжилтэйгээр үзүүлнэ. Улс төр юм болохгүй байгаа, бүтэхгүй байгаа. Шүүмжилж болох болохгүй бас хэлнэ. За, олон юм онголтолгүй хэлэлцгээе. YouTube-ийн хамгийн toxic контент хийгчд байх болно. Toxic цаг. За, ETV тод харуулна. Во! Хотын бүсгүй хөдөө нутагт нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Фургонтой эхэлж штэ. За, ингээд фургон бол ерөөсөө хөдөө бас илтгэх гоё юм шиг болж байна шүү дээ. Фургон дотор лалартай үнэ. Дотор нь чанга Явдаг машин явдаг газар л явдаг. Унаада. Одоо нөгөө уул хадруу мадруу яалчгүй их аялал жуулчлал авч явдаг компаниуд хүмүүс бол ялангуяа фургоныг их зүгээр юм лээ. Мосттой байгаа гэдэг юм шиг байна те. Гэтэ дотор нь бол үнэн чанга яа. Жохон доослоход л санд мандлынх нь зөөлөж хөлж байх. Фургон дотор ерөөсөө 4 цаг явхад л төгс ганц. Яг нэг доктортой яг ууж чаддаг үү те. Арх гараад очдөг те. Тий. Оо, цагаан морьтой ханхуу гэдэг шууд тактик эхэлж байна тий. Залуу малчин адуу нэрэмхий ганхүрэл маань эргэцээ Эмэгтэйгээ мордуулчих юм амжилтсан тий. Өндөр тавал Бол нөр сундлаад явсан бол бас. сайн нэрийн шинж бүрдсэн. Ваа, хүндэт харуул гэж шүү дээ. Өндөр өндөр залуу тий. Тий. Өндөр харуул чи яа 180 см-ээс дээш гэх юм лээ. Багада 185 шүү дээ ер нь. За, манай тулгай бол хүнд харуулын одоо тип 32 дугаар ангид аль таасан байгаа. 3 жилийн зэрэг байна. 3 жил хаасан юм. Аа, тийм л тийм. Сайн байцгаана уу? Ваа, хөөрхий тий. Сайхан урчж гин үү? Ваа, бүр. Тэр нөгөө нэг хүнтэй төрүүлж мэдлэн гэдэг чинь амар том соёл Тийм байна. Тий. Мань нүүр мэг охин байна. Тэгэхгүй тэгэл хэн надтай мэдлэх бол гэл ингээл дуу думбый гэлээвэл хүн чинь ерөөсөө төрүүл сайн байна уу гэсэн хүн л шууд нэг гоё эрг сэтгэл үлдээгээд эхэлдэг тий. Чи юу гэж бодож байна? Тийм шүү дээ. Ер нь зүгээр За, орцгох уу. хүлээгээл ингээл цэмцэнгээ тавих хэцүү шүү дээ. Та сайхан урчж гин үү? Гоё нэг чөлөөтэй байх. Охин бол яг л өөрийнхөө байна тий. Төрлөөрөө төвшин амгалан амар амин цагаан аварж байна. Ваа! Шоу авсан те. Тийм ээ. Энэ залуу бол зүгээр үг хэлээр шууд нэг энэ охиныг олшоод хар. Авраг сайлчин, сумын авраг сайлчин, сумын авраг малчин. Оо, ямар гоё гурван үеийн адуу чи малчин гэж шин. Гэрээ гэрээ авраг. Аа, Яа, тэр улаан хацартай бандах хараад шин. Үе болохоор юм бол дугтайгаан хүрэл би чам түрүү танилцсан. 10 сарын гүйцэд. Хамраа авах шин. Арми алгаа ажиллаж чадахгүй. Тэр бол Яг одоо баян онгорч ирж байна. Аюу гоё юм. Аха. Баян онгор аймаг. Баян онгор аймаг. Тий. Баян онгор аймаг урд зүгрүүл юм байдаг да. Өвлжөө өмлжөө чулуугаар хийдэг. Мод байхгүй. Өөрийнх нь нутагт. Өвлжөө хашаа хороогоо ингээд чулуу ихтэй. Чулуугаар хийчихнэ айгүй амар. Тэгээ мод татаал ингээд Охин бас хөдөө ирж байхад бас морь зураас дажгүй уншдаг юм шүү. Тэгээд амар юм Тийм уу? тий. Ингээл хотод ингээл сургуулийн гадаа ингээл морьтой ирүүлэг кино өстэй. Кино шүү. Төгслөө сургуулаа. Хаас 800 км гэж шүү дээ. Тийм, миний хонхны баярт ирээрээ. Тийм ээ. Охины баярт ирээрэй гэж шууд. Яа, ямар гоё. Тий, хөөхий тий. Хонхны баярт ирээрээ. Тэг ингээ морьтой очих юм бол кино واخгүй. Кино. Одоо тэгтээ шууд ингээд таалагдаагүй бол хизээч чи миний хонхны баярт ирээрэй гэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Хүч ирчихсэн тий. Энэ эмэгтэйд энэ хотноос энэ тэр морил дургу байгаа юм юу? Анзаархад Аа, тэгүүтээ явж ядаа тий. Доор нь хийгээд. Энэ морил энэ залууд сайн байсан Тийм шүү дээ. Харамлал тий. Краш тий. Тий, краш. X нэ. X. За, арай бод шүү. Бод. Одоо чав тэнэг үг хэлэхээр бод шүү. Арай муухай хэлчихлээ. Sorry. Гүг одоо мөн Ингээл нэвтрүүлгийн найруулагч, нэвтрүүлгийн багийнхан те. За, энэ алаг салаад ингээ хоолн дээрээ тавиараа. Ингээд эхлээд жоохон нилээ байж байгаа задлан шүү гэ даалгавар өгсөн байна. За. энэ сайхан би Өө бол идмээр л бааш алаг салаад. Идэх чи гарын цай. Тий. Наад чи болоогүй зураг чи болоогүй. энэ нэстэй янз. Бүгдийг нь яг нөгөө нэг газар шимгэл тэр ингээ урагш нь харуулаад тавьсан. хэрэгтэй шүү дээ. Одоо тэгтээ нөгөө контент хийх, нэвтрүүлэг хийх энэ хөдөө мөдөө явах чи амар их зардал гарч байгаа шүү дээ. Тэгээд их чи газар шим юм хийтгэл нэг хэдэн төгрөг өгөө энэ нэвтрүүлэг хийх нэг юм аваад үг. Юу окей. Тийм шүү. Хоёулаа ч гэсэн тэтгэлэг байвал энд газар шим ингээд аваалцсан байхыг үүсэхгүй шүү дээ. Газар шимийнхаа цаанаас нэг гэж яриа. Газар шимийнхэн кол кол. За. Ивент тэтгэлэг хайж байгаа. Гэтэ хоёулаа чи Kids Toys-аас ивент тэтгэлэг авсан юм шүү. Тийм шүү дээ. Энэ хувцсыг авахыг хүсвэл Kids Toys дэлгүүр, хүүхдийн тоглоомын дэлгүүр. За. Болсон мэт юм. Нөгөө өгсөн юмд нь тааруулж рекламдлаа гэдэг шиг те. Хүнд нь тааруулж хэрцэн гэдэг шиг нэрээ. Өгсөн юмд нь одоо ингэж яриа. Kids Toys гэдгийг нөгөө бүтэн хэлэхгүй. Тэр талент нь сэтгүүлч нь аагаад байна штэ. Энэ инээт нь. Одоо наа нэг шүлээд иргээл. Энэ юу дагалцаг юм уу? Брэнд хоол гэдэг шүү дээ. Сургаар миний охин ингээд зориулж хийсэн. Миний охин гинэ яа. Миний охин гээчээ ядаж. Миний охин гэл. Сайхан зуцаан гайгүй ч л да. Өө яах вэ маргаа. Би охиныгоо ирэхэд дээл оюулъя гэж бод. Ээж Охиныгоо тий ингээл Тол өөр. За ер нь л наач манах. тэр өөрийн хүн гэж л аим гоё харж Тий, тий. Эмэгтэй манай нөгөө гоё нүүдэлчин ард иргэдээ гоё үр уламжлал ёс заншил биш үү тийм ингээ гарын цайлгаж яадаг. Буцаагаад бас гарын цайлгаж яадаг гоё бэлэг өгдөг. Алга тийш наруулдаг шүү дээ. Тий, тий. Гоё шүү дээ. Одоо хөдөө нутгийн амьдралыг хотынхан бол мэдэхгүй тийм үү? Ялангуяа одоо зинжи гэж ярьдаг тийм хойшоогоо 90-ад оноос хойшоогоо хотод өссөн бол хөдөө төсөөлөхгүй шүү дээ ингээл. Тэгээд ихэд энэ нэвтрүүлэг чи өөрөө цаагаараа Хөдөг сурталчилж байгаа. хөдөөх сурталч чинь, өв соёлоо сурталчилж чинь, хөдөө ямар ямар ажил хийх, юу хийдгийг, Тий. яаж малчид одоо энэ хүнд хэцүү амьдралыг туулж те гой маллыг ингэж бидрийг идэх махта бүхний стейктэй байлгаж юм. Гэтэ яг ингээд зурагтаар харах бол өөр яг очиод бол хөдөөрний ажил бол бүр дуустдаг шүү дээ. Дуусахгүй те. Өглөөс хол дуустдаг. Энэ урт тэшвэр байгаа сте. Эмэгтэйгийнх нь энэ чинь нөгөө мэрэгжлийн уран гулгалтын тэшвэр байхгүй. Тэр ангилд нь ордог гэсэн үг. Тэгсэндээ нөгөө уран гулгаж байгаад ингээд тэшвэрэн дээрээ босгож зогсож мосоор Үзүүл үзүүл үзүүлэхэд яадаг юм уу? гоё болно. Мэрэгжлийн тэшвэр гэсэн. үг. А тэр цаатлын богино бол яг ийм тэгшгэн биш. Ийм нэг нэг номерсон хэлбэртэй юу байхгүй. Тэгэхээр сонирхчийн юу тэшвэр тэшвэр гэсэн үг. За. Чадна. За. За. Нам гарч. Одоо энэ техникийн зааж өгөх хэрэгтэй. Ингээд шууд өөрийгөө реклам зал хараа. Тийм. Яа. Өө. Нөх. Оноо авах гэсэн чинь. Өө нөгөө л нөгөөх нь баярлаад инээж штэ. Оноо авч штэ. Одоо нөгөө ингээд нэгэн тал таалагдчихж байгаа юм чинь ийм тэнэглэл алдаа болгоно Тийм шүү дээ. хөөхөн харагдана штэ. Тэнийг юм буруу ярьсан ч гэсэн нэр нь шүү дээ. Тэ? Мөнгөтэй мөнгөтэй хүний оныхон хүүхэн гэдэг тийм. Оо ийм гой залуугийн ямар ч үйлдэлт бол охтод инээ. Нэ тэ? Энэ одоо ямар гол За яа. Аа за залуу Та чамайг тоор нэгэлтэнэ гэдэг чинь юм аахгүй. Зүгээр коток мотокны хажууд яг энэ яг энэ гол нуурын мөсөл бүр кино шиг харагддаг шүү дээ. Кино шиг харагдана. Гэтэ одоо конкио гулгахад эн чинь 15 15 ингэж хөлддөг байхгүй. Тэгэхээр ингээд амар конки ингээд бэлжиндэг гэсэн. Нөгөө дугуй нэг машинтай хөдөө замд явж байгаа л гэсэн үг. Конки ингээд. Өө нэ. Яа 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 араас чинь. Энэ юуг нь юуг нь юуг нь бариад байна. Тий яг барьсан ээ тий. Биш араа төвчлээ дээр нь хөвтөөчтэй. Тийм хажууд нэвтээд байх юм. Тийм ухаан батал. Ингээ одоо гараа доогоор нь оруулах хэрэгтэй байхгүй юу? Тэ? Тэгэхээр тэр хүрээд байсан юм. А хүрээд энэ тэ би байнга нэг нэг биеийн контакт. Одоо яг барьчлаа. Йоо ёо. Одоо Манай шиг энэ залууг нь хараад ингэж өгцээс тэг хитчих. Зурлаач нааш тэр нэг. Тэр нэг нөгөө хоёр хүүхдээ бас хөөрхөн чарган дээр явчихжээ яасан. Хотын бүсгүй хөдөө нутагт. Үлдчихээ ялчих. Одоо ингээд нэг ганц часын саваад өгдөг ч гэдэг тэгэл нам нам штэ. Аа гш гинэ. Тэр ямар төрлийн охин сонирхолтой юм? Ямар төрлийн ах юм Асуулт штэ. Одоо нэг ганц хоёрыг нийлж байгаа л яг чам шиг гэвэл Яг л чи штэ. Аа Ингээд л одоо яг л чам шиг гэдэг. Аа нөгөөдх нь тий харж байгаа хаа штэ. Японы доо гэдэг штэ. Нэг нь ойлгохгүй л хэцүү. танилцсан шүү дээ. Ямар төрлийн охин сонирхтыг яг чам шиг гэдгийг хариулт хүлээж идэх байхгүй юу? Тийм юм уу? Тийм шүү дээ. Яг л чам шиг хэлэхэд тийм юм сол болохоор найрах майрах юм сол болохоор мэдэхгүй. Өөрөө нэрсдэг болохоор. Гуг мугурамдаа яг Тухайн үед ингээд тийм сэтгэл хөдлөл бол ингээд уучлаарай. Хүн нөгөө Намайг ингээд дандаа ингээд уучлал гууж ийн гэдэг чинь том ухамсар шүү дээ. Аа ингээд жоохон юм болонгот ингээд бурхан юм. Хүнийг юундээ эвгүй байдалд оруулснаа мэдэж ийн гэдэг чинь бас сайн мэдрэмж гэсэн үг шүү дээ. Тийм ингэж ингэсэн чинь ингэж анзаарэгдсэн Тийм. тий. Мэдгүй гомдсон зүг мэдгүй шүү дээ уучлаарай. Тийм. тэр болтгоо. Тэрийг мэдэрч ийн гэдэг чинь авууштай чанар, уучлал гууж ийн гэдэг чинь авууштай чанар тий. Би болохоор байна. Харагдчихлээ. Болохоор байгаа Би шүү. яхаар байна? Балмаар байна. Өөрөө Балмаар. бүр шахацтай болохоор болохоор байгаа шүү дээ. Болохоор байгаа шүү дээ. Өөрийгөө шууд аваад Чадчих байгаа шүү дээ. тий. Чадсан шүү. Аа энэ хүн тэгж хэлэх. Амар юм малгай ингээ юм нэг буулгach байгаа юм. Кют харагдаад шүү дээ. Залуу амар хөрт харагдаад шүү дээ. Түрүүн ингээ босгочоор нэг тийм Тусч яах нь сумын хатуу тий сумын хатмаа. Аа нэг Саад санаагаа хэлээд байна шүү дээ. За ер нь бол би юм хиймээргүй байх шүү. Тий, ер нь бол Тий. Чи бүх юмаа хийгээрээ яшиг. Нагт би зам зөвчөөрөл бүр үлийн мүлгээ захиалчаа. Би гэрээ бэлдээд би чи би бэлдээд. Йоо. Би тэгвэл одоо аав чигтэй очиад Өдөө өстө жигэн жаргал шүү дээ. Зөөр нэг ингээл тал дөрөнгөлцсөн малаан бэлчээжэл. Наа таван хатаа гэрээ барайл. Яа. Бэлчээл. Яа, энэ ямар гоё юм орчих уу тий. Хотынхаа ерөөсөө байр машин төлөөд амьдарч чинь. Тий. Тийм үү? Тий. Тэгвэл тэгээ амьд болоо. А хөдөө бол бүх юм хаач очоод гоё Аа доорн дүүг. гэрээ барина, хашгаа барина. таван хантай гэрээ бариад тал дөрөв малаа хаагаад гэдээ болсон ингээд райм. Агнар нь тэгээд гоё гоё. Өвшөрчээд их юм шүү. Миний ан одонгоо зөв. Миний юунууд Нэг гэнэ? хоёрдугаар одоогоо зүүчих гэж. Одон. Йоо, манай хоёр чинь бүр одон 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 найр явчлаа. Урэлмар санагдав. Ойлгомжтой. Өдөө гараасай тий. Монголын өвөр соёлыг жоохон ч гэсэн мэдээсэй. Тэгээ санагддаг шүү дээ. Энэ залуу гэхдээ мундаг залуу байна. Юм го яриа нийлээд. Яриа нийлж чинь өөрөө Нэг бол сайн ерөөсөө ярьж чадчих. Энэ сэдвийг хэр хэр хэн болгон ярьж чадахгүй Тийм шүү дээ. дээ. Антаг тийм. Тийм шууд ингээ гоё яриад Би төлөг хөтөө точно зөө юм. Төлөг аа. Сургуулийн гадаа юу? Тий. нэг тийм хүний нөгөө нэг яг комфорт хитрхи юу орохгүй ч гэсэндээ ингээд гоё хөгжилтэй ингээ маягаар гоё яриад байх шээ. Одоо ингээд Мэдрэмжтэй. Би чи одоо нэвтрүүлэг контент хийдэг хүний хувьд хийжсэн хүний хувьд мэдээд байгаа байхгүй. Энэ хоёр ингээ яриа нь гацчих юм бол за тийм мэр ийм ийм мэр гэл ингээл байг даалгавар өгдөг тий. Одоо энэний тухай яар тий чи энээсээ ингэж асуу гэж. Энэ хоёр ч юм бол ямар ч тэг шаардлага байхгүй. Баг өөрснөөрөө шууд яваад байгаа байхгүй. Яа, салхилаа дараа. Соёлын төв дээрээ гих даалгаврыг нэвтрүүлгийн багийнханд өчээ. Ямар хөөрхөн. За соёлын төвдөө бас хөөрхөн. Ваа! За би авлаа шүү. Юу дууд дууд. Аяг бүх юмсаа үзүүлж штэ. Мангар ган гоё шаалаа. За шаата. Аа, тэгээ бүр гэрлэг санал цаашаа гоо. Ямар гоё байна. Хүмүүсээр ингээ цэцэг цэцэг цэцэг. Бүгдэнд нь ингээ таацсан ингээд өгөөрэй гэсэн юм. Тий. Гэх дээлтэй ах нар. Энэ дээлтэй ах нар чи өөр бас улаан дээлээр чигдэрсэн байгаа байхгүй улаан сарны явц. Тийм аа та. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Дээлтэйгээ залуучууд. Оо энэ нэг ногоон гараад ирлээ. За би аал. Өн чи гэр бүл авч шээ. Бооны хэлбэртэй гэж. Одоо юм. Ямар юм бэ тийм үү? Бооны гэрэлтэй шүү. Юу зүрх? Юу нэг кордор тэгээд зүрхөө орж байгаа юм шиг. Бооны гэрэл хэлбэр. Оо энэ ямар хайр залуу вэ? Хоёлаа суух юм байна та. Намайг аваас очих гэдэг. Оо дээд дээд дээр зүрх мөр гах. Энийг бол өстой үзээгүй юм байна өө энэ хэсгийг. Бус дэлхүүд нам жоо жооноор фэйсбүүкээр явсан шүү дээ. Нууран дээр нэг котоктой ингээд тойроо одсон шүү дээ. Аа тэр дуу юм. Тэр дуу байна. За юу гэж юу? Байн. Зүрхээ дөргөө авцтай улаан Энэ ах юм. хаалгацсан уу гинэ. Йоо, супер. Залуусаа, энэ залууг хар. Эмэгтэй хүнийг яаж өөр юм болгож уяах вэ? Бүх арга хэмжээг авч байна. Нэг ингээ бүтэн тийм сарнаа өгсөөс бас ингээ нэг хүнээр ингээ өгүүлж мөнгөлт амар гоё. Нууцхан мөрөөддөг юм. Хотод байгаа бид нар хүртэл одоо эмэгтэй хүний найрахтай ийм гоё арга хэмжээ тий хийж чадахгүй шүү дээ. Ингээ хамт Би хүртэл үерхмээр санагдчих шүү дээ. Гоё юм. Энтэй Чи ингээ ойр тамгын дээ. Хүлээтэй. За нөгөөх чинь бас юу бариад гараад Газар шимээ барьчихсан зүгээр. газар шимээ юм шүү. Пицца байвал тэгээд дуусчих. Аа, чимстэй. А жимс юм. Аа жимс. Хүү. Аа. Ихгүй шүү дээ. Бас том. Аа, домогтой. Юу дулаан явахад мянган лаа. Тий, одоо тийг ярьж байна. байна. Гинэ. За. Тэгээд тэгсэн чинь нэг нь тийм нэг хоёр хож явж байгаа. Нэг тийм мянган алттай, нөгөө тийм жоохон ядуу хож. Тэгээд ядуу хож майханд хонсон гинэ. Тэгсэн чинь нөгөө нэг баян хож алтаа харуулгуудаа гадаа хоноод тэгсэн чинь хөлдөж өгчээ. Тэгсэн чинь нөгөө нэг хож болохоор дулаа бол мянган лаа гэж мянган алтыг аваад авчижсэн. Йоо, бүр токсик амар юм яриад. Яа, ширүү юм бэ. Үхээш. Нөгөө л юу ч ядаг тийм мянгалаг нь аваад яваа ш. Өөр юм дуртай. Аа, чиний сэтгэл чи одоо дурлж эхлэв л шүү дээ. Гадмахтан дурлцсан. Аа, тийм. Тийм. Бэлхүүсэнд нь дурлцсан. Айгуу бэрхтээ. Дандаа тарч. Одоо сэтгэл рүү дурлна гинэ. Тийм, за тийм. Тийм ингээд бодсон чинь. Одоо л жоохон байж байгаа энэ хойш нь. Халуун шиг байна. Чалаа шиг болно. Аха. Халуун шин. Воо! Би та энэ хийдэ. Аа зөв. Би Fire fire. Би бас Одоо бие байх болох нь шүү дээ. Бие гам. Би н одоо харах нь шүү дээ. Энэ залуу тий бүх зүйлийн шалгалт авчих явах. За хөлний Залуу өөрөө бас гоё бие гаатай залуу. Бие га. Надтай байхдаа айгуу юм зөөлөх. Үгүй шүү дээ одоо ингээд байдгаа тавьчихсан шүү дээ. Одоо. Энэ бол реклам байсан юм аа хөшөө. Тий. Одоо гарч өмнөөгөө саадаа. Шинэ баян онгорын шаргал 40 урт гинэ. Бөөр нуруунд сайн. Үүч. Юу хараад байна аа. Энэ эмэгтэйгийн нуруунд дээр нь хэдийн тав байсан бай. Яа штэ кино юм аа кино юм гэсэн. Ан амар цогтой юм шиг. Хотод ч нэр ингэж юм гоё жаргалын юм байхгүй тий. Энэ бол өстой гоё юм нөө зохицолбор юм шиг. Би хүлээлтээс ямар зүйл байсан бэ? Хэлтэйсэн юм. Аха. Зөндөө илүү ихсэн. Юу? Ийм лаглаг юмд үзүүлж ийм гоё сюрприз байж байгаа юм чи. Өглөө өглөө өглөө. Хөөсний гараад байна. Залуу бол гэхдээ сэтгэл үлдээл энэ ерөөсөө өмнө ийм бэлэг мэлэг авч үзээгүй. Эксүүд нь бол өмнө ажиллагаагүй байсан. Ажиллагаагүй ажиллагүй эксүүд тий. Хотод хөдөө цэнгэлтэй бас ийм гендрийн бас амар юм юу байгаа дутагдал юм төрөлтэй юу байгаад байгаа шүү дээ. Тэ ч үчирээс дандаа сурч боловсрох хот руу ороод дандаа залуучууд алгуулаад. Тийм шүү тэндээ ингээл алгуулаад дуусна. Чаваар дахиад нэг гоё дуудвал нарсан. Надаар уу? Надаар өгнө. Оо хинэ юм бэ? Ингээд төмс Жаахан төмсрөөд төмсрөөд байдаг шүү дээ хаашаа. Potato. Сүрэнгийн чандмаа эрдэнгийн. А шууд дугаар захирч. Аа, мэдэн шүү дээ. Хаашаа карако дараад байгаа маш 38 456. Адар сүрэнгийн чандман эрдэнэ. Плей дарааш. Ой, араас нь юуг нь хараад тий. Ямар байсан. Шүлцэн. Аас. Юу матын цаана нэг шар бичигтэй байгаа шүү дээ. Тэрийг хож үзчихье. Маш их баярлалаа. За за. Яац бэлэг өгсөн юм бэ? Харин яаж ч юм сая Бэлэг өгсөн юм шиг шүү дээ. Чамд өөр их баярлалаа. Ямар хөөх юм. Улла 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 улла. Йой. Оо жүжигсэн биш. Мо хогч. Оо, стовалаа. Жүжиг жүжиг. Эвээс амар тулгамдтай бай. Зүгээр үжис нэг гид дуулуулаад тэгснэ бэлэг өгөөл яриаг өстө даа надтай. Аа. Тэг эмэгтэй хүн ийм сони юм бэлээ. Одоо ингээл надад ингээл эмэгтэй хүнс бэлэг мэлэхээр би амар сонь болдог шүү дээ. Нэг үзчих юм. Надад Аа тийм ээ тийм ээ тийм ээ тийм ээ. Тэгээд сая яг жүжиг биш юм байна. Тийм. Яг ингээд амар сонь тийм нэг гинтийн сюрприз аваад тэгээд баярлах баярлаач байгаа юм тийм нэг тийм нэг хөөрчдөг байхгүй сонь. Эхнээс эмэгтэй хүнээс хамгийн анх нь явж үзчих юм. Үнэн юм тий. Энэ одоо энэ хоёрын зүрх сэтгэл хийгээд нийт ард түмний зүрх сэтгэлээр бас арай тоглохгүй л үү тий. Таарна. энэ өхний ингээд хамгаалтанд авлаа. За энэ залууд хадгаллаа шүү. Юу гэнэ. Шатл дээр хөтөлсөн. Хөтлөө дууссан. Ингээд Ингээд За, Монголын өрс маш олон болтугай. Нэвтрүүлгийн хамт олонтаа баярлалаа. Нэвтрүүлгийн за. За, дуусахгүй.